Онр мিলাг цаг толилж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлт сонсороо. оюуны өмч хэд дэжвэ танд баярлаа. Зөвхөл Александр Дюма гатар 3 зэрэг дэд диптер тава портос тартаныг хоёрын төсч хадан хүлээсэн орой ашгүй нэг боллоо дартаны ердийн хөрээ 9 цагийн алдад милидегинд хөрчөрлээ Мелиди зам сайтай гэж хараггүй урд талд юр ийм нарсгаар өгтөж байсан удаагүйсэн. Өөрийн дивардык төлөлдж битсэн зорсыг мелиди авсандаа ийм сайхан ааштай байгааг мань каскон залуу даруй мэдлээ. Гэт чимсны ууд барсаар орж ирэхэд эзэктийн түүник илдгэр гарч гойц сайхан нэмсэглэн. Гэтэл хөөх өхөн тун ч их хөтгөрт тавтад байсан болохоор мелидигийн сайхан ажилах ихч ажиссэнгүй. Дартанян энэ хоёр бүсхийг ээлжлэн хараад байгаль эднийг төрүүлэхтэн алдаа хийж өндөр язгууртай бүсхийг хоринтхаа муу зам чанартай зарцохныг өндрдөд хатанд байж зохмоор сайхан сэтгэлтэй болгон төрүүлжээ. 10 цагийн үед мэлдигийн сэтгэл зовсон янз үзэгдэж эхэлсэнд ямар учиртай Дартанян мэдлээ. Бүсхий цага байм байм харж нэг босч нэг сууж та их ээлдэх ү юм. Гэхдээ одоо ябал бүрд сайн байхсан гэх байрта Дартанийн ууд гарч инэмсэглэн. Дартанийн босоод малгагаа авсанд Мелиди гаран өгч үнсүүллээ. Ингээд залуу хүний гарыг барьсна, маяглах сэтгэлийн үтнес биш, хэрэгтэй цагт явж өгсөнд талархсны тэмдэг билээ. Мелиди дээ бардаг үнд учиргүй дурлцсан юм байна гэж залуу хүн дотороо шивнээд гарчодлоо. Эн ота Кэти тарилцсангүй үүдний өрөө гудам гарх үүдний хажууд хаанч үзэд алга байла. Ингээ Дартаниан жижигхан өрөө рүү орох шатыг өөрөнгө ирж олоход хүрлээ. Кэти нүрийн даржсан ууйлд сууж байла. Дартанианы орж ирэхийг дуулсан боловч толгоого өргөссөнгүй. Манай залуу очиж охины гарыг барьтал цаадах насхậtл уйлжглаа. Артанианы боддож байсан чилэн Мелиди згтлийг аваад баярлсандаа бүгдийг зарцохондоо ярьж өгөөд энэ удаа таалгсныг сайн биелүүллээ гэж хөтвчин бэлгэлсэн ач. Кэти өрөндөн оржред хөтвчин булнруу хайчсан 4-5 алтан зоос хевсэн дээр ил гараад онцгсан хөвтж байгаа харагдав. Залуу хүнийг өөртөн ээлтгэр хөрсөнд охин дээш харлаа. Охны царайг хараад тартааныны зөрөх хүртэл шимширч байлаа. Охин гоож царайчлах барьтаа гараан сар байгаад Ганц чүг дуурч чадахгүй байла. Тартаниан хэдийгээр онцын зөвлөний сэтгэлтэд хүм биш боловч охины инхүү үгдөөгүй гүнхэрхад өрөвдөд явчихлаа. Гэвтээ Тартаниан санаан нэгэнт шулуудж ялангуяа сүүл болсруулсан төлөвлөгөөг нь хату баримтлж байсан болохоор санснаасаа нэгэнт гацхаргу болсон байжээ. Иймс кетид гэрдлэх төрүлэх шалтга йэр өгсөнгүй зөвхөн өөрийнхөө эн явдлыг зүгээр өшөө авах гэсэн хэрэг мэтээр тайлбарлав. Ташрамт нь хэлхэд Мелиди Янц нь хайрт их хүнийхэн өмнө сарай болохоос болгоомжлсон бололтой. КТд гэр ихэн бөхгөрлөг унтах өрөөнийхөн гэрлик хүртэл унтраа гэж тушаасан ач. Девардга мөн үрг ихэснаш харанкуугаар гарч ивах хэвээр байснаар энх үшөөх явдал хэлбар болжээ. Минутын дараа Мелиди унтах өрөөндөө орж ирж байгаа дуулдад Дартаниан Дарв шүүгэр ухс хийлээ. Төник дөнгөс тийшэн орж амжмагц хонг туурлаа. Кэти эзэгтэнхэн өрөөнд ороод үүдэ хааж гсэн боловч завсрын хан тунч нэмгэн болохоор хоёр бүсгүй ярилцсан юм бүхэн дуулдхаач. Мелиди баярлж хөөж сүйд байх бололтой. Кэтиг Ти бардгатай уулзсан гэдэг хуурмаг ярэг их хатггүй олон дахин ярилж зэгтлийг ямар шууянцтай авсан уншигта нүур царайн хаашаан байсан жинхэнэ дурсан хүний баяр шинжтэй байсан эсг зэргийг шалгааж Эний бүх асуудалд 50 хариулах учиртай хөрхг КЭТ ярахтаа дуун чичирж байсан боловч охины дууны өнг инх гонгтой байхыг эзэктэй ногтгонч Исажив. Жаргалтай хүн бусдық ямар хайхарх биштэй. Энэ зур гүнгийн ирэх болзолтой цаг ордсонд Меледи үнэхэрч ондхорооныхон гэрлийг КЭТгэр унтраалгаад Дивард гүн гэрмэгц өрөндөн оруул гэж тушаалаа. КЭТ удаан хүлээхэд хөрсөнгөө Шогөөний цоожин завсраар гингэрл ондрохыг дартанийн хармагтсан нуугтсан гадраасаа ухсхийж гарв. Кэти яг энэ үеэр Мелидигийн өрөө рүү орн үүдээ төгжиж байсан юм. "Юу чи мэйвэ?" гэж Мелиди асуулаа. "Дартаняа, би байна. Дивард гүм байна." гэж шивгнэв. "Ээ бурхам минь, эн чин өөрийнхөө болсон цагийг хүртэл өвч чаддгүй байсан шүү." гэж Кэти шивгэнлээ. Тэгээд яага бай гихтэн мэлэдийн хоолоо чичирнэ. Та арахгүй ягаар Диварт өөрөө ч би хүлээсэр байгааг мэдчихэж байгаа шүү дээ гэв. Энэ үг их сонсод тартаниан гараараан Кэтик аяархан зайлуулаад өрөөрөө ухсгий жав. Харин түүнийхэн сэтгэл илүү таалагддаг өрсөлдөгч түүнийхэн нэрийг барьж ирчихэв. Тэр хүнд хайртай дуртай гэж ам алтгийг сонсох гэдгээс илүү хүнд золом байдгүй билээ. Дартаны энэ өрөө им шаналгаатай байдлаар орх юм гэж урьдаас бодоогүй. Жөтөрхөх сэтгэл давтан энэ ууер зэрэгэлтийн өрөөнд дуулж суулсан хөрхг кейтигээс баггүй шаналж байлаа. Миледи өөрийн гарыг чанга атгаад Гүн таны оолцох бүрдэ хаרץ байдлараа илчилдэг хайр сэтгэлийг бодоход над сайхан байна. Нэрэшүү Танд би өөрөө бас хайртай. Маргаш маргаштан танаас хайр сэтгэлтэйг нь тэмдэг болсон нэг юм адмаар байна. Намайг марцчихгүй тулд "Маа, үүнийг авч үзь" гэж инхрийлэн өгүүлнэ. Ингэж хэлээд хуруундаа байсан бөгжийг авч дартан яанд бариуллаа. Энэ бөгж нь алмаз чулуугаар чимгэлсэн эртний чулуун бөгж байсныг төрөн ажиснаан дартан яан санал. Дартан ян эхлээд бөгжийг нэргүүлж өг сэтгэл төрсөн боловч Мелиди юр авч өгсөнгүй. Угтай үгүй натха надад хайр сэтгэлтэй тэмдэг болгон авч үзь гэж Мелид их хэлээд цаашаа өөнийг авснаар та өөрөө мэдлэг надад их туслаж байгаа юм гэж сэтгэл догтлон өгөөллөө. Энэ бүсгүйгэр дүүрэн нууц далд юм бахим гэж Татаньян дотогром бодов. Энэ үеэр Татаньян хамаг үнднэн Мелидэд хэлмээр санагдав. Өөрөө ч хэм хим болох ямар шоу муу санаа өвөрлөн ашиа ирснийг хэлэх гэж нэгэн там нээтлээ. Мелиди энэ үеэр хэлсэн нь Хөрхийн найз минь Тэрмогасконы гайхал таныг зултаа алччихсангүй шүү гэвэ. Муу гайхал гэдэг нь Дортаниан өөрөө байж таарла. Таний шарх оточ мон шаналгата хэвэрэе юу? гэж Мелиди асуув. Дортаниан юу хэлэхээ сайнэдхгүй тийм ээ их шаналгата байх юм гэвэ. Бүх санаа зов Таны өшөөг би аавна. Хаар наргүй аавна гэж Мелиди шивгэлэв. Бид хоёр 170 кг хац цаг арай болоогүй л байна гэж Дартанян бодлоо. Энэ богны ярины дараа Дартанян дарыгс хээ авч чадсангүй. Гэхдээ нөгөө санд ирсэн өшөө авах сэтгэлээс мөрч үлдсэнгүй. Энэ бүсгүй өөрийн эрхшээлтэн гайхам л лутар оруул чадаад бүсгийг удэн яцгийн чацу өмнө бишрэн хайрлж байла. Им эсрэг тесрэг хоёр сэтгэл нэгэн зөрхөний хамтран оршиж нэг хачиг тачаал шун сэтгэл болж болох юм гэж Дартанян үн юм өмнө ер бодож байгаагүйсэн блэ. Ингэж битэл цаг зөгөж явах ёстой болов. Мелидигийн хэс гарахтан түүнийг орхиод явах болсонд гүний харамсахаас өөр сэтгэлгээ Дартанян дүлсэнгүй. Халуунаар өнсөлцөхийн завсар дараачийн 7 өдөрт дахин уулзсаар болцлоо. Дартанианыг өрөөгөрөн дамжаад гарах үед хідүүг хэлж амжна байхаа гэж хөөх их хэти гөрлж байсан боловч милди өөрөө залууг харангүй дагуулan өдөж шатан дээр очиж байж сая салав. Өглөө болгоо Дартаниан яаран Атос төр хурж ирлээ. Өөрө түн хачин явдлыг орчсон болохоор Атосос зөвлгөө аврал болж байна. Болсон бүх явдлыг Атос ярьж өгвөл ярээний дунд Атос хэд хэд тахин хөмсг зангидлаа. Танай тэр мелиди өлхөг амт шиг санагдаад байна. Тэгсэн ч түүний хоорссон та аимшигтай өстөнтэй болох алдаа хийжээ гэж Атос хэллээ. Өөник ярах зураан дартанианы хуранд байгаа бөгжиг Атос хянуур харж байлаа. Хатны бөгжийг одоо хайрцагт наддгэн хадглаад орондоо зөөх болжээ. Ийм өгөөмөр бэлэг авч нөхтөхийн өмнө гайхуулах боломжтой болсонтон сэтгэл хангалуун байсан дартаниан Та энэ бүгчийг харж байна уу гэж асуулаа. Атос үүнд тийм ээ. Энэ чинь манай гэр бүлийн өлмжлөлт нэг зүйлийг санагдуулах юм ээ гэвэм. Сайхан бүгд шүү тийм биз гэж Дортоныг асуухад Атос хариуд нь ярэггүй сайхан. Ийм тунгалаг чулуутай хоёр бүгэж харвад төр байдгийм гэж би ер бодаагүй. Та үүнийг алмаз чулуун бүгэж өөр сольж авсан байх та гэлээ. Үгүй ээ. Хэн чинь Манасааха ангил бэсхвэн жохомдан гэвэл миний сайхан Франц бэсхвэн байдаг юм. Юу гэвэл тэр хүнэс би өөрөөс нь асуугаагүй хэдий боловч лав Франц төрсөнгөж бодож байна гэлээ. Та энэ бөгжийг милэдигэс бэлгэн давсан юм уу? гэж атуус туулдсанд их л сэтгэл догдолсон баяртай ажээ. Та таачглаа. Өнө шин милэди надад өөнийг бэлгэлсэн юм. Наад бөгж над үзүүлж гэж атос гойход дартанийн хоруунаас аваад ма үзэлдэ гээвэм Атос бүгжийг авч анкоролтой үзсэний царай нь аягүй зөвхөрэй явчихлаа Тэгснэ зүүн гараха ядам хоронд хийж үзвэл яг захиалсан юм шиг таарч байна Атосын ууласан амглан царай өшрөн хорсох байртай барааж хав Гүнчин тэр бүгж биш баймарсан яагаад энэ бүгж Милий те Кларкин гậtтарч болдгсэн бөлээ. Ийм айдлхан хоёр бөгж байна гэж бодоход бас их хэцүү юм даа. Гэж Атос хэлэхэд Тартаниан ингэж асуулаа. Та энэ бөгжийг таних юм уу? Угүй. Би өөнийг таньж байх шиг санагдлаа. Бодвол энд үрэггүй байлгүй дэ. Гэт Атос бөгжийг Тартаниан дэргүүлж өгтөн нүд салгаж чадахгүй байлаа миний ут хэр болсны дараа ингэхэд байна Дартаниан та наад бөгжөн авчих үгүй гэхнээ чулууг нэргүүлчих наад чи миний дотор тун айхтрын санагдуулад байна тэрхгүй болж юм би тантай 50 ярилц чадахгүй нь байна үгүй байц та да? наад бөгжөн дахиад наад наг харуулаач миний ярьж байгаа тэр бөгжийн чулуу нэг шалтгаар өрөөсөн талтан севтэ болчихсон юмдаг гэлээ Дартаниан бөгжөө дахин авч атаосдөг Атос үзээд би энэ нагзгас хийж харт хачима бас гэж хэлээд Дартанианд үзүүллээ. Энэ чулуун бүжийг хин танд өгс юм? Атос Миний ээжэд өгч нөхсөн. Ээж надад өгс юм. Манай гэр бүлийн эртний ийдгэж танд би дурдсан шүү дээ. Энд тэгээ манахаас гадагшаа хөр гарахгүй байх хэвээр байсан юм. Дартаниан жаахан төгдчихж байгаад та тэгээд Та тэгэд хотлож ярьж юм уу гэж асуула. Атуус хачин инэмсгэлэт үгүй. Би мөн өнөө шин янаг дурлын цагт өөрт чинь бэлгэлсэнчлэн мөн нэг шин янаглаж байхтан хүнд бэлгэлж гис юм. Гээвэм. Дартан ян бодол боллоо. Милидгийн дотор гэж нэг яролгүй хархавц шиг дүрстлэгдэв. Ингээд нөгөө бүгжийг зөөсөнгүй халаасандаа хээчглэв. А тол түүний гараг бариад Дартаниан та миний үгийг дуулж байна. Өөрт чинь би сайн байдаг шүү дээ. Өөрт мэн хү байлаа гэхэд би өөрөөс чинь илүү хайрлаж чадахгүй байхсан. Миний үгэнд орж тэр бэсгүйгээс холд. Тэр хүнийг би мэдхгүй хэдийг лэж булаа муу хөnöлийн туха хортой амтын гэж зөгнөөд болж гэхгүй байв. гэж гуйлаа. Дартаниан өөнд таны үг зөв. Түүнээс би холдно. Үндэн танд хэлэхэд тэр бүсгүйгээс чинь би өөрөө хүртэлнийг зөв үцэд байгаа юм шүү гэлээ. Шийд чадах юм уу та гэж Атосыг асуухад Тартани ан хариулахтан чадна. Би даруй түнээс холдоно гэв. Атос узга сконзологийн гарыг баг иххэн өсөр инкрилен атгаад сайн баньх юм. Тэгвэл тэр чинь зөв болно. Таны амьдрал дөнгөж орж амжсан тэр хүүхэн Амдырлт ч анхтраг үндсийн уламбр бүү үлтээгээс. Гэв. Ингээ татус толгой дөхиж ганцаараа үлдээд юм бодмор байгааган дартан яанд мэдэгдэв. Дртаны яны гэртэн хөрчрэхэд КТ хүлээж байлаа. Бүтэнсэр халуурч хөвтлөө гэхэд хөөхөө бүсгүй нойргүй шаналж өнгөрүүлсэн урчнын дараах шиг өөр болчихгүй байсан сан. Эзэгтэн бүсхийг Хурамч Дивард руу явуулжээ. Дивардд ухаан жолоогүй дурлсан Меледи жаргалдан ташуурч хайртай хүн хизээ дахин эргэхэд мэдсэн гэжээ. Ингит золгүй хөөрхөг Кейти Дартанианы харив догдлон хүлээж цонхинд зогсон. Залуу хүн Датуус ихэнх нөлөөтэй байсан юм. Одоо тэгээс ихүн сана өшөө авах сэтгэл хоёр нь ханаж дарагдсан хонь. Нөхрийн зөвлгөө өөрөө бодтоо нийлээд Дартаниан Мэжидигэс холдыг шийдэх зориг оруулв. Ингээд дартан ян үзэг авч ийм юм бичлээ. Ойрын өдрүүдэд надтай уулзна гэж авгаатэн бүү бодороо. Эдгэрсэн цагаас хойш надад иймэрхүү ажил гэж зөндөн эмхэл зөксөлгүй гаргуу байн. Таны ээлжэрхэд би дуулгый. Гарагт нь үнсэн ясолсон девард гүн гэж. Бөгчний тухай ганц ч их дурсангүй мана гэсган залуу үнийг милидеги эсрэг баримт болгон хадгалах гэсэн болов ал илэн толонгу ярахад бөгжиг аян дааны хэрэгсэл сэлтийн олох этсэн арга болох гэж үлдээсэн болов гэхдээ нэг үеийн хүмүүсийн хэрэг явдлыг өрөвийн үжил санааны үуднэс авч түгнэх гэдэг буруу байлаа өнөө цагийн шударга ёмтой хүмбр бузар булаа тооцогдох явдлыг тэр цагт зүй ёсонд нийцэх ердинийг явдлыг үзэж байсан байх юм Ингээс сурвалжит гэр бүлээс гаралтай залуус голдуу янах бүсгүүлийн хөрөнгөр амьдрч байхуда олон байдагсын. Дартониан захидлыг Кэтид наалга өгсөнд охин ихэлж уншаад ойлгосонгүй. Гэвч дахин хоёр дахь удааган уншиж үзээд хагардлаа баярлав. Охин их сайхааштай байхаар нь заханд байсан зүйлийг Дартониан амаараа давтан хэлэв. Ингээд төргийн зонтой мелиэдэд ийм захаа гардуулах гэдэг аюултай хэдийг илэхий Кети вангийн талбай руу хар хурдаар ангиж хурлаа. Хэдий сайн бүсгүй зөрөх боловч өрсөлдөгч бүсгүй зоблон өл өрвдөх билээ. Загтлаг Кети яран авчирсан шиг милиди мөн тарвид задлаа. Тэвч эхний мөрийг оншимагцсан милидийн сарай мууха зевхэрснэн дараан зорвсыг хомхиж хаяад кетерив эргэж харахад нүд нь гялалцсан. Эн чи юун захав? гэж мелиди асуухад кэти чичрэн байж хариу шүдэ авгатанг гэлээ үгүй биш байх ёстой биш байх та. ёстой тайчхан бүсгөх хүн тэм згтл бичиж болшгүй гэж мелидид дуулдна тэгснээн гинэд хамаг бийн зарсхий гэж авчглаа эх бурхан минь үгүй тэр арай мэдчихсэн биш байга та гид шивгнээ дуу гуулчглаа мелиди шүдээн хаврж царай нь үнсэн хөх боллоо Цанкру очиж сэвэрагаар амьсгалах гэсэн хөлн нь нугарад гаран сарвихаас цааш болж чадсангүй зөөлн сандал дээр ойчиж орхилөө. Мелидиг ухаан алдчихсан байх гэж кейт бодоод хувцын тайлж сулруулах санаата гүйж очтол мелиди дары өндийг өдөрлөө. Та яах гэж байна? Яаж та миний биеинд хөрч зүрхэлв гэж тэрхилв. Авахтань би таныг ухаалтчихсан байх гэж санаад туслах гэсэн юмсан гэж Меддигийн ширүүн царайг харж сүнс зөлтлөн айсан зарцахан өчлөө. Ухаан алдхаа би юу? Би юу дээ? Нама гараа нэг төсвөр мута амт гэж ботоогүй зэ та. Намаа хүн дарамжлахаар би ухаан алддаггүй өшөөг авдгийн дуулв. Ингиж хэлээд Гэтик гар гэж дохиогоор тушаалаа. Зураа өшөө авахын хүслэн Дартанианы гэрмигц өөр л үгэн аруулараа гис өрөн милиди тушаалаа гэвч дартаниан эрсэнгүй. Өвлөн кети бас залуугийнд хөрчрээд өчигдөр болсон бүх явдлыг ярьлаа. Дартаниан өшөө авахтан милидигийн чөтөрхүүлч хүлэгнэвлэх гэсэн болохоор энимсгэлт суув. Оройд милиди төрүүчи хийсэн уламж занмуута болж Гасгун золуугийн тухайд өчөгдрийхөө хэлснэг дахин тушаасан боловч энэ орой мөн л деми хүлээсээр өнгөрөөлөө. Маргаа шүдэрн датаняныд кети хурчрахтэн урд хоёр өдриг шиг цовоо сэргэлэн биш, гүний гутран гунсан байртайж. Хөрхий бүсгүйгээс ясныг асов ол, үг өчхөн орондоо өврөсөн загтла гаргаад дартаняанд өгөөв. Мелидигийн бичиг мөн. Гэвтэн энэ удаа Девард гүндгээгүй дартаняанд өөртнө гэж хаягалсан байна. Зурсыг задлаад уншвал Ээлдэг замтаа дартан янгуя. Нөхтөө мартах гэдэг ялангуя мэд урт хугацаагаар холдох гэж байхад муу хэрэг шүү. Винтер гой бид хоёр таныг өчигдөр үржигдэр хоёр димий хүлээж өнгөрүүлсэн. Өнөөдөр мөн тэхэм гэжв. Таныг талархахч Глари аваха гэж. Чөмөл ойлгомжтой байна. Ийм згтлэр хэр их би хүлээж байсан юм. Девардгун Нюрембрад эрхин хамт миний найдлах сэргэж байгаа хэрэг гэж Тартаниан хэллээ. Та тэгэд очих юм уу? гэж Кетя асуув. Манай Гасконзало атол төгсөн амаа няцх гэж байгаа өөрийгөө зүвтөхий хийж дуулж хонгор мэн. Өдөө илэрхий өрж байхад очихгүй гэдэг зөксгүй юм болно. Намаа гис очивол яагаад очихын болчсоо учрыг Мелиди мэдхгүй. Тэгвэл энэ зарим юмны тухай гадралж магад мэдчихвэл темирхүү хүүхэн өшөөг яаж авах хэмээн мэдэх вэ гээв. Ээ бурхан минь гэж Кэти санаалдав. Ям болгоныг та өөрийгөө зөв тгхөр тайлбарлаж чадах юм. Таалав авахыг дахиад эргүүлж гараа байх энэ удаа тэгээд өөрөөхөө биер авах таалагдчихвал төрүүчих хэсэг бүрж дорь юм болон доо гээв. Цаашид болох явдлын томыг хөрхөй бүсгүй зөнгөрөө гадралж ийм Дартанын түүнийг чадах хрээрийн аргадж милидеги өвдөст автахгүй гэж ам өгв. Дартанын өөртөө найр тавьсанд туйлас талрахж байна. Өөрийн авхаа мэдлэд бүрэн өгчвэ найа гэж Кларик авхаа дамжуулахыг Кэти даалгалаа. Гэвтэн милидеги хурцнууд нь танигдахгүй болтол бичгээ хойргож чадахгүй байхаа гэж санаад юм бич өхийг төвдсэнгүй. Яг 9 цагт Дартаныан вангийн толгой дээр хүрч ирлээ. Уудний өрөөнд байсан зарцснар урд тас хэлсэн бололтой та, юг бил түүник ормогц меледи хүн хүлээж авч байгаа эсгийг манаа шадар цариг асууж амжааггүй байхад зарцнарын нэг нь авхай дуулах хаар давид дээшэнгүй лээ. Оргж гуй гэж меледи огцсон боловч тартаняныг уудний өрөөнөөс дуултал чанг хэлв. Зарц дртаняныг дагуулан цочтын өрөөнд орууллаа. Хин чирли гэсэн намайг гэтээ өгөө гэж хэлэрэй тулв хиндч гэсэн тэр шүү гэж милиди хэлв зарц гарчодло дартан ингээд милидийг шохоорхан ажиглавал царай нь цонхиж уйлс юм уу норгу хонс юм нүд нь ядрангу байртай болжээ өрөөнд ердих өссөн бүтэк гэрэлтээ зэрвд бүрэн хийдүү болгсон гэлээж залуу эмэгтэй сүлийн хоёр хоногт сэтгэл хөдлөн шаналсны ха мөрийг нууч чадсангүй Дартанийн ердийн хөн элэгсэг байдлаар мэлэдэд да ойртож очлоо. Авхаа тунж хүчлэн байж нэмсгэлсэн твүүний сэтгэл догдлон ховрсон царайтай цохиж өгөхгүй байлаа. Авхан би ямар байгааг дартанийн асуусанд муу вэ? их муу вэ? гэлээ. Дартанийн өөнд тэгвэл танд би тэр удаж байгаа юм байна. Талов амарх хэрэгтэй. Би одоохон явъя. гээв. Тэр ч үгүй шүү. Дартанийн го та үлдэж үзь Ээлдэг найрсаг тантаа цог байвал би чал саатах байх гэж Мелиди хэлв. "Көө өрдө. Энэ хүүхэн надтай ийм ээлдэг байж үзеггүй шүү. Сэрэмжтэй байя." гэж тартан юм бодов. Мелиди чадах хрээр нөхөрсөг байртай болж ярэх хөрог цугатай наргантаа болох гэж их оролдов. Түрхэн зур намжсан сэтгэл нь дахин хөдөлж нүд гялдсан царай зүс улаа батарч уруулын улайга төрлөв. Одоо дартанианд мелиди дахиад л сэтгэл зүрхийн альхедийн татаж авсан гоал сайхны даг шиг санагдна. Унтарсан мэт дартанианд санагддаж явсан боловч төр дарагдж байсан сэтгэл нь одоо дахин төрөлцөх боллоо. Мелиди иймсгэлэнхэн сууж энэ иймсгэлийн төлөө дартаниан амьнасан өхөд бэлэн шиг санагддаж байлаа. Гимшиг маягийн бодолч билээ нэг төрж ирлээ. Энэ зур мелиди улам яrae хөгжөнтэй болж байлаа. Тартанианд хайртай хөвм бийсхийг асув. Тартаний өнд ч чадах хэрэгэн ээлдэг дугран хаанастаа та ийм юм надаас асуухаар хатуус ихтэлтэй хүү юм гэжв. Таныг харсан цагаас хойш би ганц таныг л бодож таны л хүслэн болж яадаг шүү дээ гэж хэлв. Милиди нэг хачин инэмсэглээд та тэгэд надад дуртай юм би гэж асуув. Үүнийг гаргаж хэлэх хэрэг байна гэж Танд дэлхэ харагдахгүй байх гэж үдээ. Харсан ажсан байж болох юм л да. Гэхдээ хүний сэтгэл хэдий бардам байх тусам түүнийг татж авхад хүнд байдгийг өөрөө бас мэдэн шүү дээ. Үгүй дэ. Хүнд бэрхээс би бай айхгүй байна. Ганцхан болшгүй бүтшгүй гэдгээс л айж байна. гэж дартан янхилээ. Үнд мөлийн дэ маргаж үнэн дурлалд болшгүй эмгэж яв өгөө билээ. Дээвэ. Ерөөгүй авахтан. Ерөөгүй гэж мили татан өгөөлөв. Чөтгөр алгад ярэний өнг шал өөр болчихсон бань шүү. Гү юмыг ааж мэтгэвэ. Эн маяга ааштай бүсгүй надад арай дурлцчихсан. Тэгээд нөгөө намааг Дивардд гэж санаад өгсөн шигэн өөр нэг бүгэ над дөөртмөнд бэлгэлэх гэж байгаа юм биш үү зтэй? гэж Дартань ям бодов. Дартань ян дэрвэ сандлаа хөдлгөн мили төхөж суулаа ингэхэд та надад яриад байгаа сэтгэлээ илчлэх харуулахын тулд юу хийж чадах вэ гэж авга асов. Таны шаардсан бүхнийг би хийнэ. Та тушаа. Би бэлэн байна. Юу ч гэсэн тэр юу ч гэсэн тэр гэж дартанины дуу алдахтан им ам өгснөөр хожимдон нэг их юм болохгүйг мэдж байлаа. Милети мөнд сандлан ойртуулад за тэгвэл хоёулаа хярилцв гэж хэлв. Авхат энэ таны үгийг би сонсч байна. Мелиди, хором зурдуугүй юм бодож эргэлж байх хайта байснаа шид болтой. Наад нэг өстөн би гэж хэллээ. Танд удаа авхатан гэж татнаан гаахсан хүн болж дуу алддав. Бурхан минь тийм юм юр байж болох уу? Та өтий сайн сайхан хүн тэгэд гэв. Ясны өстөн хүн би. Нэрэн үү? Тэр өстөн намайг даанч хайхтар дарамжилсан болохоор одоо өгсөхөө үзэлцэн. Таниг би тус төшиг болох хүн гэж найдаж болох уу? Энэ өшөргөх хүүхэд юу хэрэгтэй булсныг дартаниан дараа ойлгоод болно авах гэт юм. Миний амби элд хоёр хайр сэтгэлийн мен хамт таны мэдэлд оцсон шүү дээ. За тийм бол та хайртай сэтгэлтэй шигэ эр зөрөхтэй да болж гин гэд миледи үгэн дуусгасангүй тэгвэл юу гэж химэн дартан ян асуула миледи минут хэр дуугүй байснаа тэгвэл өнөөдөрс ихлээд бүтшгүй болшгүй зүйлээс айхан болж болох юм а гэвь гоо тэгвэл би теселгүй их жаргах нэ гэд дартан ян миледигийн өмн сөхрөн унаад гарын дахин дахин үнсгэд миледи Араа боож авсангүй. Тэр новшин Дивардас миний өшөөг аваад орхи. Тэгсний өөртөө бие тосон тэнэг миний өшөө авалтын сохор зевсэг болох ч чамаас би ангижч чаднаа гайгүй гэж милэти шүд зон бодно. Хуурмаг зантай аюултгүй чи миний өвөрт өөрөө ороод өөр төр. Тэгсэн хүн чинь миний гараар алуулах гэж сонсон тэр хүний чинь хамт би чамааг шившиглэж инэмз гэж дартанян бодно. Дртанян дэши хараад би бэ бэлэн байна гэв. Тэгвэл хонгор дартанян та миний үгийг ойлгов шив гэж мэлэд ихэллээ. Таны санааг би ганцхан харцаар ч л ойлгосон бэлээ. Тэгвэл та нэгэнт өдийх алдар нэр олж амжсан элдээ миний төлөө сугалхаас боцохгүй юм шив те. Хизээч гэсэн те тэгээд ийм тус чинь би юугаар хариулах вэ? дурсан уус хэдгийг би мэднэ. тэд чи юуч зүгэр хийдгөө уус юм гээж милийд ихэллээ. та миний ямар шан горилж байгааг мэднэ. та бид хоёрын хэр зэрэг тарах ганцхан шанал би хойно гэж тартаниан хариуллаа. ингэд манай хүн авгааг татж тэмэрлээ. авхаа барга эсэргүйтсэнгүй. энэ бүсгүй өөртнө төрүүлч чаддаг янак тачаал давтсан дартанян тууалд нь миний жаргал санаанд багtamгүй их санагдах юм ээ. Элминь зөөд чиг сарнаад явж холов гэж үргэлж хаагад болж өгөхгүй. Тэгшин дээрээс би үнийг нь бодતી үзсгэн гэж яарч байна. Гэвь. Гэхдээ тэр сайхан санагдаад байгаа жаргалаа итлэх бич үйлээ бүтээлтэй. Би таны юу хийх гэснэ хийнэ гэж дартанян хэлв. Эн ч ин өнө гэж Милди тэнэгэлцэхэн болж өгөөлөв. Энэ гова сайхан нүднээс нолимс гарга зөрхөлсөн муу навшийн нэрийг над хэлээ төрх. Намаг хөөллөө гэж хин танд хэлэв. Нада тэр санагдсан юм. Начиг эмэгтэйчүүл ойлдгоо юм шүү гэж Милди хэллээ. Тэгх тусмаа сайн. За тэгэд түүний нэрийг надад дуулга төрх. Та бодоод үзээрэй. Түүний нэр гэдэг чинь Миний хамаг нууц шүү дээ. Гэсэн ч түүний нэрийг би мэдж авах хэрэгтэй шүү дээ. Тийм ээ, мэдэх хэрэгтэй. Өөрчлөж чинь хэрэг итгэж байгааг одоо харж байгаа хэрэгтэй. Надад их сайхан байна. Түүний нэр нь Та өөрөө тэр хүнийг таньна. Таньна гинэ? Тийм ээ, таньна. Дартаньын өөрийгөө юуч мэдхгүй байгаад мэлдэг итгүүлэх санаатай төдгөл зөс хийсэн хүн болж. Бодвол Миний нөхдийн нэг арай биш байгаа гэвэ. Таны нөхдийн нэг байх юм бол эргэлцэх нэ гэж Мелиди дуудаад хатсан амар хурцулчглоо. Багтах сэтгэлд автсан байдлаар Тартаниан дуудаж үгүй төрсөн ахчин байсан ч ялгаагүй төдгөлцкгүйсэн гэвэ. Манай Гаскон залуу учрыг лам мэдж байсан болохоор булчимгуйцэн явдал огт үгүй. Тэний сэтгэл ийм үнэнч чаг үсэхэд таа та, та байв. гэж Милид ихэллээ. Тартаниан өөнд ээ чавас тантаал гэдэж байгаа юм минь ердөө л энэ юм биз дээ гэж асуулаа. Милид залуугийн гарыг бариад үгүй би өрт чин танд хаайртай сайн юм шүү гэлээ. Ингээ түүний гарыг Милид чангатгасанд Бүсгүн сэтгэл доторыг шаналгаж байдаг шунал өөрт нь халдаад орхих мэт залуугийн хамаг би артс хийлээ. Та надад хайртай сайн гинэ. Ээ бурхам я би бүр галзуурхна гэж Дортанийн дуу алдаад мэлэтик тэмэрч авлаа. Бүсгүй өөрө мөнсүүлэхээс дургүйцэж бурулахчгүй үнсж байхт нь харин үнсэхчгүй ажээ. Мэлэтигийн уруулах үйтэн Чордон хөшөө үнсэх мэд тартанианд санагдлаа. Гэлиг ихтэл манай залуу халон хаар сэтгэл давтан магнэт нээж. Мелидин янаг хаар Дивард гүн гүн буруутад баг итгэх болж ирлээ. Дивард одоо энд гар дур байсансан бол тартаниан алчгч мэт хэр байлаа. Мелиди энэ мөчийг ашиглан ам нээж. Төний нэр нь гэтэл тартаниан тосч аваад Дивард гэдгийг би бэ мэдж байна гэж дуулдчихв. Милети түүний гараас шүүрч аваад дотоод хамаг бодлын нефтшүвт харах гэсэн барьтаа ихцлийн ширтэд тайн тухаяа яаж мэдв гэлэ. Тартаниан сэтгэл хөдлсөндөн болж үг алдсанаа сая ухаарв. Яр, яриач дэ тайн тухаяа яаж мэдв гэж Милети давтан асуула. Би яаж мэдв гэжв? гэж Тартаниан лавлан асуув. Тэ мэ яаж мэдв? Өчигдөр Диварт бит хоёр нэг айл дайрилсэн. Тэгээ таны бэлгэлсэн гэж над нэг бөгж үзүүлсэн. Хүний шаар гэж милитед дуу алдав. Энэг Дартанианд тунж айгүй дуулцсан нь аргагүй билээ. За тэгэд гэж милитик асуух барьтаа дуугархад Дартаниан хариуд нь За тэгэд таны өшөөг тэр мө шараас би аваад өгье гэж Ахтер сөрхөс шийдмэг хэлв. Гэлала ир зөрөгт найц минь хидэд миний өшөөг авч өгөх юм бэ? Маргаш. Одоо дарви хизээ дуртай загтчихжээ. Мелидэд зултай одоо дарвигээд дуу алдчихсэнгүй. Гэвч ингэж яарна гэдэг Тартаняны ховд он зайлдаг биш бол юм болноо гэж бодов. Тэгээд ч бас өти төди юм урдас захиж гэрч хүмүүсийн дэргэд хүнтэй удирч тайлбар ярилцахас гэрхэн зайлсхийх өти төди юм захис та байла. Дартаниан ганцхан юм хэлээд Мелидийн хамаг эргэлзээх таслалаа. "Маргааш таны өшөөг авах нь. Үгүй болж гин би өхн." гİLэ. Мелиди үнд "Угүй ээ, та миний өшөөг авах нь өөрөө өххгүй. Тэр чи хулчир амтэн" гэж хариулав. "Бүсгүчвүлтэй тэмцээд байж магдаггүй. Бүсгүчвүлтэй ч тэм үгүүддэг үнийг хэн хэнээс илүү би мэдлгүй яах?" гэж Дартаниан хэллээ. Гэхдээ би андуураг байсан бол та хэрийн тулдах үед ховь зохиод та, та гомдхооргүй байсан байхаа. Ховь зохиол гэхч хуурамч. Өнөөдөр над үлзийтэй байснаа маргааш ховриад буруулчихж болдог юм. Өөр үгээр хэлэхэд та одоо эргэлзэж ихлэх шив. Үгүй дэ бурхан минь. Би эргэлзэж төдгэлцсэн юмгүй. Гэхдээ надад гордд төрөхөөс өөр юу ч үгүйгээр амьд үйсэн хэрэгт явуулах гэдэг шудрах хэрэг үү дэ. Гэхдээ милээдий Хэрэгэн учир үндэл байгаа юм болж гэм? Өөрөө шийдмэгхэн байж үз гэсэн байртай харцаар хариулаад цаашаа энэ харцан тайлбарлаж таны зөвөө гэж ээлдгэр дуурлаа. Та чухам даг нь мөн гэж дартан ян дуу алдна. За ингэдэд бид юм бүхний тухая ярилц тохирох шив тэ гэж Мелиди асуулаа. Тимэ. Өөрөөс чинь миний гойжоо юмнаас бусдыг ярьж тохирлоо. Миний хайртай саанд бат итгэж болно гэж би өөрөө хэлж байхдаа надад маргаш гээхгүй би яаж хүлээх вүлээ чимээгүй манай ахын хөлийн чимээ гарч байна тэр таныг энд байхыг үзэж болохгүй бид миледи хонхоны сэжимнээс татсанд кети орж ирлээ миледи нэг жижигхэн нууц хаалга нээгээд энэ үдер гар тэгэхэд орой 11 цагт хүрч ирээ бид энэ яриагаа дуусхий кети өөрөө ч наашин тагуулж авчирна гэлээ Энэ үгийг дуудаад хөрхий зарц басгүй золтойл ухаан алдчихсэнгүй. Авхаатан та юу н модон хөшөө шиг зогсчих вө? Миний хисник дуулаа. Өнөөдөр 11-нд цагт та Dartanian янгваг миний өрөөнд ороолаарэ. Янзан дандаа 11-нд цагт болцоо хийдэг болтой. Тим заншилтай болчихсон хөө юм байна гэж Dartanian бодлоо. Мелиди гараа сунгаж өгсөнд Dartanian инхрилэн үнсв. Гүнхэд маллагдад өнгөрчихв░е энэ хүүхэн л ямарч муухай хэрхэхээс боцохгүй хүм болгоомжтой бай гэж китигийн зөвлөлд хариулсан төдий болсоор гарч явахтан дартанян бодлоо